сайн байцгаана уу? Энэ манай амын компани бүтээрүүлсэн аятаг уучаа шингэлэх самбай байгаа маа. Энэ саван дээр юм залтууд байгаа. Энэ ингээд самныхаа бохирдлоосаа ингээд угаах юмныхаа бохирдлоосаа ингээд хамааруулад ингээд аятаг уугаач болно. Ингээд ухсаа хийнэ. Би та бүхэн ер нь бол нэг хэрцэн тагаар л хийхэд болно доо. Ингээд усаа хийгээд дээдлийн зураас хүртлээ ингээд аяг тагуу харчаа хийн. Ингээд сайн зэгсэрч өгөөд тэгээ маагаахад болноо. Тэгээд бас энэ хамгийн дээдлийн юм төгжигч. Төгжигч нь болохоор нөгөө шингэнийгээ ингэж багаар гаргадаг.